За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэнд төргий. Энэ шинэ видеод тавтай морил. Шинэ оны мэнд төргий. 22 оны анхны видео юм байна шүү дээ. Сатангс драма үзээд видеоо хийгээгүй. Үчлээрээ. Нөө Пентхаус гээд салгас кино байдаа шүү дээ. Тэрийг би 16 ангитай юм болоо гэж бодод. За за үзчихье гээд эхлүүлсэн чинь дуустгүй. Тэгээд Юулээ 2 өдөр 2 шөнө баг үзсэнөө. Угэл солонгос киноны чи нэг 18 гэл дуусчихсан шүү дээ. Тэгээд нэг 18 анги гараад дуусгах юм баг гэсэн чи. Үгүй. Дахиад бүр цаашаа ингээл 1-1, 2-1 гэл яваад тгсээр байгаа. Тэгээд 2 өдөр 2 шөнө баг. Тэгэхээр солонгос кино ТВ интер үзэв гэж яг удацсан байна л да. Тэгэл утсаа онтраагаал Я утасныхаа интернетийг хаагаал нам үзлээ шүү дүр нэг. Гэтэ яг солонгосгийн нэг ингэж үзэхээр бас гоё юм бэ. Өнөөдрийнхаа видеоор хэдвэлээ. Одоо гэртээ хүүхдээ харангаа те өөригөө хөгжүүлэхдээд одоо ер нь би одоо ингээл цаашаа дандаа өөригөө хөгжүүл гэж амар хярах бах. Хүүхдээ харангаа гэртээ суухдаа өөрийгөө жоох мэднэр орхигдуулаад идэх юм шиг надад санагддаг. Гэртээ ингээд хүүхдээ хараад гэрээ ажил хийгээд тэр чинь амар том ажил шттэ. Тэрнийхээ ажиллагаар өөрийгөө хизээж битгий орхигдуулаасаа ил гэж би хүсдэг. Одоо бүх ээж нарыг л тийм байгаасаа гэж хүсдэг. Одоо нэг төрсний дараа жоох ингээд сэтгэл готролд орохгүй л ингээд жоох тавгуудад идэв шттэ. Яг тийм үе дээрээ хүн зүгээр л сураал өөртөө жоох юм ингээд зарцуулаад өөрийгөө жоохон хөгжүүлээд байх гэсэн юм шиг санагцсан. Би яг ингээд хүүхдэд төрүүлэх болгонд л яг ингээд нэг чаленж өөртөө зарлаж нэг сургалтанд суудаг байсан. Тэг ихнийхээ хүүхдтэр бол би өсчөнгөө сайхан ч маникюраар төгссөн. За хоёр дахь хүүхдтэр бол би жолоонд суугаад жолооч болж исэн. За гурав дахь хүүхдтэ төрүүлэхдээ би аюу ажилласан. Яг охиноо төрүүлэхийн өмнө Дээд сургуулаа төгсөөд төрхөөсөө өмнө хонхныхоо баярыг хийгээд тэгээд төрж ийсэн. За одоо энэ хүүхдтэр болохоор би дахиад те шал өөр юм сураал одоо ингээл бас нэг чаленж зарлал сураал явж байгаа. Тийм болохоор те яг ингээл жоохон сэтгэл санаа тавгуурэл жоохон ингээл өнтөн нэг тийм нэг emotional байдаг тэр үедээ сураад лагараа гэж хэлмээрээ дэмэ юмд цагаа битгий өрөөрээ байнга ингээл тий суржээ. Гадаа тухайн үедээ за энийг сураад ч яах вэ гэж бодож байгаа боловч хизээ нэгэн цагт тэр чинь ингээл байнга чиний сурсан юмнууд байнга ингээл хэрэг болж идэг чамайг тий байнга ингээл хөгжүүлж идэг буцаад чамд тий ямар их том хөрөнгө оруулалт болтгий сурсныхаа дараа мэдэрдэг л тээ. Одоо би өсчөнгөө сайхан ч маникюраар төсөөг бол би өнөөдөр ингээл гараал өсчөн ордог гараал эсвэл нэг юмд явахдаа нүрээ бодуулах ч юм уу эсвэл те одоо би бусад чиг тэгж гоё харагдаж чадахгүй ч юм уу яг л тийм л байх байсан. Өөрийнхөө өсөйг би янзлал нүрээ аягүй гоё бодаал хамсаа гоё янзлал аль ч маникюр аль ч өсчингээс тутахааргүй би өөрийгөө янзлаа сурчин гэдэг чинь бас нэг юм ихтэй хүнд байх нэг чадвар юм болов л гэж боддог. Гаднаасаа ч дотроосоо ч гэрэлдчих тэр нөхцөл байдлыг өөртөө бүрдүүлээд одоо хинч хаанаас ч харсан ям бие айгүй гоё авч явдаг. Тэм юм ихтэй хүн байгаас л гэж боддог. Хин нэгэнд зориулж биш өөртөө зориулж те. Би одоо ингээл өнөөдөр толинд харахад би өөртөө сэтгэл хангалуун ингээл өөрийгөө хараад нэрээ ямар гоё харагдчихэна. Эмэгтэй хүн өргөлж тэр мэдрэмжийг өөртөө би олгож явах хэрэгтэй юм шиг надад санагддаг. Одоо чи өөртөө 100% дурлж ийж бусад хүмүүстэй чамд 60%, 70% дурлахаар одоо жишээ нь өглөө асаал нүрээ бодаал гой хувцсэл ингээл толинд харах эсвэл босч ирэл те нэг ингээл яг л байгаагаараа нэг сэксэсэн ч юм арзайсан ингээл очил толинд харах хоёр тэр хоёр мэдрэмж чинь шал өөр байдаг болохоор Ямар ч нөхцөл байдалд өөрийгөө маш сайхан биеэ зөв авч яваад тэгээ биеэ зөв авч өөрийгөө арчилна гэдэг чинь тэм их мөнгө хэрэг болохгүй те зүгээр жоохон цаг л хэрэг болдог. Тэгм учраас эмэгтэй хүн байнга өөртөө арчиждаг байнга гоё харагдчих хэвээр юм шиг надад санагддгийг. Тэгээ би өөрөө л яг тийм
тийм байхыг хичээдэг. Ээж болоод ингээд гэрч суугаад ирэхээр үгээсээ. Айгүйх тийм ганцаард мал сэтгэл готрол тийм хямар л айгүйх явагдчихэйдэг. Надад ч гэсэн айгүйх байдаг үгээсээ. Одоо хоёр хүүхэд ч юм уу гаргаад ирэхээр нэг мэтгэд л ямар ч найз нөхдөггүй. Тэ ингээл яг л хүүхдүүдтэйгээл байж ах яг л тийм хүн болоо хувирсан байдаг л да. Сайхан хөгжилтэйгээл ингээл гарахаар найз нөхдөж байхгүй. Гараад явхаар яг хаашаа явхаа мэдэхгүй. Яг нэг тийм сонин мангар хүн шиг болсон байдаг байсан. Би бол яг тийм байсан. Тэгээ одоо яг ингээд шинээр ээж болж байгаа ч юм уу. Охтодтай ингээд хэлэх зүйл гэвэл би яг тэжэл хэлнэ. Өөрийгөө хизээж битгий хаяарай. Тэ хитрхээ туйлшраад одоо өөртөө юм авах заяа мөнгөөрөө нөхртөө хүүхдтэй гэртээ бид нар яг л тэгдэг тийм үү яг л монгол эмэгтэй хүнийл занльтаа одоо өөрийгөө байнга юмнаас хойш нь тавиад одоо нөхртөө хүүхдтэй за энийг гэж хар гэртээ нэг тийм авчи тэр цангаа жоохон хойшлууллаа жоохон хэсгийг аваад өөртөө ерөөсөө өөртөө өөртөө гэдэг үгийг байнга ашиглаад өөрөө өөрийгөө байнга нөгөө нэг урамшуулж тэ одоо яг юун дээр фокуслэн тэр зүйлэл хөгждөг тийм болохоор өөр дээрээ байнга фокуслаад гэр бүл хөгжин өөр хөвгтөө хөгжүүлнэ гэхдээ өөрийгөө хизээж битгий орхигдуулаад зэрэгэл авч явах хэрэгтэй юм байлээ шүү гэж хэлмээр санагддаг. Тэгэл өөрийгөө хөгжүүлэх сурна гэдэг чинь заавал ч хөө мөнгө төлөөл их сургуульд сураал явахыг ерөөсөө хэлэхгүй штэ. Тэх албагүй хэрвээ чи өөрөө хүсээд сурах гэвэл одоо техник технологи хөгжсөн энэ цаг үед те зүгээр л YouTube-с сур, Google-с сур. Ер нь бол эмэгтэй хүн ч гэлтгөө те. Ирчүүд маань, ер нь залуучууд маань ямарч хүн ер нь өөрийгөө л байнга хөгжүүлж явах хэрэгтэй юм бэлээ. Одоо Facebook ухаал, comment ч юм уу ингээл доош нь гүйлгээд үзээ сууж явахынхаа оронд те YouTube-с ч юм уу ханаас ч зүгээр ингээл нэг одоо зөндөөл лаглаг ментрууд байгаа шүү дээ. Зөндөөл мундаг хүмүүс ингээл өнгөө бүх ямиг ингээл хүмүүс түгэж байгаа. Тэр болгоноос суралцаад яваасай л гэж хүсдэг. За би яг юу юу сураад явж байгаа вэ гэвэл гадаадд байгаа боломжийг ашиглаад би нэгэн гадны хүмүүстэй холбогдож гадаад ментруудаас сургалт авж байгаа. Жишээ нь те одоо яг өөрийгөө хөгжүүлэх тал дээр би айгүй их суралцж байгаа. Одоо яаж сэтгөхөөгөө өөрчлөх, харах өнцгөө өөрчлөх те. Ер нь яаж хүн ингээд одоо манифест хийдгийг юм бэ те. Тархиа яаж өөрчлөлтгэй. Тархийг өөрчилснөөр тарих буцаагаад хүнд яг ямар үр дүн өгдөг. Яг тэр тал руу ингээд суралцаал судлал яаж байгаа. Тэрнийхээ ажгаар минимализм суралцсан. Минимализм хүний амьдралыг ямар гоё хялбар амар болгож өгдөг талаар суралцаад бас явж байгаа. За минимализм яг угаасаа сураад нэлээ удаан сураад бас хэрэгжүүлээд явж байгаа. Айгуу гоё. Минимализм чинь зөвхөн хувцстай, зөвхөн эд хэрэглэл дээр биш. Яг ингээл толгооноос хөлийн ол хүртэл бүх юмд яг ингээл минимализм суралцах хэрэгтэй юм байлээ. Яг ийм зүйлүүдээр суралцсан явж байгаа. Өөрөө бас ахтар тийм хүн амьд заахаар мундаг сураагүй байгаа ч гэсэндэ одоо яг ингээд ханд зэрэгцээд сураад сурсан зүйлээ бусдаа шэрэгээ явах чинь л гоёх гоё. Тэрнээс бол би ингээд өөрийгөө лаг мундаг гөр болтлаа ингээд сурахыг хүлээгээд байвал мэдгүй ах л та. Тийм болохоор өөрөө суранга та эдтэйгээ бас би яг ийм сурж шүү. Энэ нь яг ингэдэм байх шүү гэх чадхаараа Монгол руугаа орчуулад ч юм уу тэгээд шэр хийгээд хамтдаа сураад хөгжөөд явъя гэж бодож байгаа. Байнга ингээл хамт байгаа л дэмждэг та бүхэндээ бас маш их баярлагдаг шүү. Ингээд амар урам авдаг. Би бүр ингээд анх влог хийж хэлж байхдаа за намайгч та хүн үзэх болоо да. За ямар ч юм юу аа гэж бодоод би нөгөө англи влог хийж эхлэжсэн чинь эхлэхээр би ингээд яг өөртөө ихтгэлгүй одоо хүртэл ингээл жоохон serious биш байгаа даа гэхгүй өөртөө бүр ингээл sure те англиар ингээл яриад явж байгаа л үгээ мартчих хідээ хичнээн сайхан ярьдаг ингээл гоё байдаг хэрнээсээ яг ингээл камерын өмнө суугаад ингээл ярих гэхээр
байхгүй болчихдог аахгүй юу ч ингэж ярих ярих юу яриха мэдрэхэ болчихдог. Яг англиар ярих гэж тэгээд сам байхгүй юу. Тэгээд би за тэгвэл англи жоохон хойш нь тавиад эхлээд монголоор яриад тэ камертайгаа ажиллаад сурчээ. Видео эдит ингээ хийгээд сурчээ. Тэгснийхаа дараа ингээ англиар тэ яг энэ бизнес руугаа яг ингээл serious арыг гэж бодоод тэгээд блог эхэлчихсэн. Тэгээд яг тухайн үедээ яг блог эхэлж байхдаа би надад бол нэг хахтар хүн амтай үзэх мөцхөн нэг сонирм бишээсэн л да. Хамгийн гол нь би өөрөө ярьж сурах, камертайгаа харьцаж сурах л зорилго байсан. Тэгээд видео хийгээд хүмүүст хэлээд, шеэрлээд эхэлсэн чинь хэдэн зуун хүн орж ирж үзээд би чинь зүгээр л нэг ингээл хуцаа тавиал хуцаараа бичээл тэрээ нэг юм эвлүүлэл хийчдэг байсан хайхгүй юу. Тэгээд сүулдэ ер нь влого хийж хийгээд ингээд цаашдаа хөгжүүлээд явбал тэгээд өөрөө сурж байгаа юмнуудыг бас хүмүүст босод те сурч чадахгүй байгаа хин нэг юм ч юм уу түгэй гэж бодоод тэгээд камер энэ төр аваад ингээл яг мэрэгжлийн юмнуудыг аваад влого хийж эхэлжээсэн. Хэдийн ингээл сураад хөгжөөл явж байгаа ч гэсэндээ өөрөө бас хаяа жоохон голдог байсан хайхгүй юу. За одоо намайг хинж тооч сонсхов дээ те. Яг ингээл эргэн тойрных яг тийм байсан баг. Одоо ингээл эргэн тойрны найз нөхөд нэх үлээ ашаасан байдалтай байдаг. Тийм болохоор би за ер нь ал нэх ахтар хүмүүс энэ тал руу ч юм уу сурыг хөгжий гэсэн тал руу ал яриад нэх ахтар тийм нэг хүмүүс нэг амар чи одоо хин хийлээд бойл гэж хэлдэн штэ. Тийм л ах юм байна гэж одоо тэгээ би хүмүүс яг тийж л хүлээж авах гэж бодож байсан. Тэгсэн чинь шал өөр эсэ. Хүмүүс ингээл мессеж хийжэл би яг энэ чинь сурмаар ингмээр энэ гэдгсэн чи би бүр амар гайхаад нээрээ ингээл те хин нэг ингээл сурахыг хүсгөө хөгчгийг хүсгөө хүн байхад тэр хүний цаана өөр хин нэг ингээл сурахыг хүссэн хөгчгийг хүссэн те өөрийгөө хөгжүүлээд явж байгаа бусдыг ч гэсэндээ яг над чиг өөрийгөө ингээл хөгжүүлэхэд байнга тэмүүлдэг те ирмэлцэлтэй байгаасай гэсэн үднэс блогоо үргэлжлүүлээд бүр ингээд serious хийгээд явхаар шийдсэн байгаа. Тэгээ дөнгөж эхлэе явж байгаа болохоор тодорхой хэмжээний хугацааны дараа хэдүүлээ бүр олуула болчихсан. Би ч гэсэндээ ингээл амар зөндөөх юм сурцсан. Бүр ингээл сургалт маргалтаа хийцээ. Тэгэд хандтаа хөгжөө явж авах. Бол камерынхаа өмнө ингээд суучвал яриад дуусахгүй. Камерын өмнө суудлаа жоохон өөр юм хөм хийгээд энэ тэнэгээр яваад байгаа. Тэгэд удахгүй битээр одоо 2 7 хоногийн дараа төрн. 2 7 хоногийн дараа төрчөөд тэгээд нэг 2 3 7 хоногт би аягүй гоё тэнхэрчих бах. Өөрийгөө хизээж битгий голч те өөрийгөө хизээж битгий орхигдуулаарай л гэж хүсмээр байна. Жижиг алхам бүр байнга чамайг урагш нь хөтлөж идэг хизээж хааш нь татдаггүй шүү. Тэг алхам алхамаар урагшлахал чухал болохоос нэг хахтар те ингээл нэг шат алхасад ч юм уу дараагийн шатанд хүрэх чухал биш. Тийм болохоор алхам алхамаар нухацтай чанартай өөрийгөө хөгжүүлээд явах л айгүй чухал юм бэлээ. За тэгээд дараахаа видеоор дахин уулзтлаа. Түр баяртай манайхаа.